За сайхан шалаа уганаа. Үнсэ, миний охин шалаа уугаарай. О, ая гарц шашд гэл суугач. Үнсэ, миний охин аягнууд уугаарай. Үнсэ, миний охин ширээн дээрхи анцлаарай. Үлсэ, миний охин шүүгэнтгий анцлаарай. Чамд намайг нүглүүлэхгүй юм хийн гэж байхгүй ма. Чш, ээж байж. Та нарын яг хийгчээс үлдлээ чи хинийг ирээд хийгээж хэлэхээр дургуч хүрдгүү. Тэгвэл эндээс сэргийлэх аргыг цаажгүй. За, нэг шалаа уучдаг мө. Ээж, би одоо шалаа уух чинь шүү. Ээж! Эн дээр нэг хитэ ая гарцсан байна. Би энийг одоо яг угаах чинь шүү. Ээж, би шалаа гоод аяга угаацсан шүү. Одоо ширээгээ арчичаад хувцас эвхлэе. Ингээл бүх юм ок.